Инфляц үүсгэж байгаа гол нэрийн 4-5 бүтээгдэхүүн байна. Эдгээр бүтээгдэхүүний нэг нь мах. Монголчууд зах зээлийн хувьд хямд мах идэх боломжтой юм тарагдаж байгаа боловч эсэргээрээ махны үн жил ирэх бүр нэмэгдэж байна. Энэ тогтолцоогоор цаашид хэр удаа үргэлжлэх вэ? Нийслэлийн иргэд үнэтэй мах идэхин хэрээр үүнтэй дүүцсэн найдвартай чанартай мах идэж чадаж байгаа юу? Хойны мах бол одоо хилэн 16 мянга гэж энэ өхрөө мах бол 18 20 гэд янз янз л байна. Ер нь бол махны үн арахгүй их болсон байна. Би бол сая 6 хил мах авсан. 90 мянган төгрөглөж байна. Сарын цалин буулаа. Аваан зүг бөөс мөгөө бууж байгаа шүү дээ. Тэгэд тэр их ч одоо аль болох дараагийн сарын цалин буутлаа хүргэнэ л гэсэн үг. Ерөнхийдөө бол ихэнх нь тэгээд хоол хүнсэндээ л өгч байгаа. Маханд бол тэгээд за 3-2 нь бол явна л гэсэн үг. Хатууны мах тэгээд нэг хоньны мах авлаа. Цул ястаа гараа шал өөр өөр юм тэгээд. Яг хатууны мах бол ясгүй зүгээр энгийн мах нь бол 14,500 чинь. Тэгээд энэ үхэр хоньных нь бол бүр үнэтэй. 14,500 15 мах. Ер нь ингээл юм мах бодлоо 300 тэгээд. Ирч шин. 1 кг мах авчихвал 24,000 цаас. Босод хэрэглээ бол тэгээд дийлхэн харахгүй болсон байна шүү дээ. Айгүй хэцүү байна. Тэгээд махны энэ үнийг барьж болдгоо мө. Махны үнийг барьмаар л байгаа байхгүй юу? Арай итерж шүү дээ. Одоо ганц хил мах аваад ингээд явахтал 24,500. Энэ бол 1 кг үний мах. Үхрийн мах. Ганцхан хил үхрийн мах авахд л ингээд 24,500 төгрөг болчих шүү дээ. Одоо мэдхгүй энэ зам одоо мах идэхэд амар хэцүү л болсон бай. Сарга хэрэглээний махыг авч чадахгүй шээ. Одоо тэгээд ингээд ганц хэл мах авах юм болж байна. Нийслэлийн иргэд 100 мянган төгрөгөөр 4 кг мах худалдаа авч байна. Тэгвэл нөгөө талдаа малчид хангалттай орлоготой байж чадаж байгаа юу гэвэл бас л үгүй хэллээ. Манай энэ мал борлуулахад энэ айш маш бага шүү дээ. Энэ хоног ихтэй 150,000 төгрөгөөр бид нэр хамгийн дээд айшлыг зөвч байгаа шүү дээ. Тэрэгэд үн хийх мах 5,000 манахнаас явж байгаа шүү дээ. 5,000 төгрөггүй байна. Маяг малчтын гар дээрээс бол маш хэмд явж байгаа шүү дээ. Инфляц чинь 60 орчим хувийн давхар нэр төрлийн бүтээгдэхүүн дээр байгаа шүү дээ. Мах, ного, горил, шатхуун, за ингээд нэг итгэн бүтээгдэхүүн дээр. За шатхуун нь биднээс хамаардгүй мах, мах, ного, горил гэд 3 бүтээгдэхүүн чинь өлөрлийн онцлогтой үн өсгөх зараад идэг ийм нөхцөл байдал байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл мах одоо мал нийлэн торонхоо үед буюу хаврын үйлрэлт махыг өндөр үнхүргээд зарна. Ногоо хомсцсон, ногоо тарайлангүй үед бол дахиад ногоо өсгөх зарна. Үр тарай гараагүй үед бол үн одоо хавр гурилын үн өсгөх зарна гэл ингээл. Гэтэл энэ асуудлаа бид нар чинь ингээд зэгцэлж нөгөө инфляци гэдэг зүйлийг чи одоо баг ойлгох. Гэтэл нөгөө талд нь хүн чинь Монгол чинь 2700 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн хэрэгжилж штэ. Гэтэл энэний 4 бүтээгдэхүүн дээр нийт инфляцийн 50% байна гэдэг бол өөрөө бид нар одоо ингээд бодоорцгаар айгүй тийм юу гэхгүй. Шинэ 2019 онд хэрэглэгчийн бараанд байгаа сагсанд байгаа 10 топ нэр төрлийн бараа бүтээгдэхүүн авахар дунджаар 130 орчим хувиар өссөн. Тэр хугацаанд дундад цалингийн өсөлтийг харахаар 50 орчим хувь өссөн байгаа. Ингээд 3 жилийн хугацаанд бараан 130% өссөн, цалин 50% өссөн бохоор чинь 19 онд авчээсэн нөхцөл байдлаа харьцуулахад иргэдийн чадлтаа авах чадвар 70 орчим хувиар, 80 орчим хувиар унчаад байгаа хэрэг. Гол нь иргэдийн чадлтаа авах чадвар сая Монгол банкны судалгаа харсан чинь гэр бүлийнх нь бараг 40 орчим хувь нь ядуу, 20 орчим хувь нь эмзэг гээд нийтдээ 60% нь Монгол өрхүүдийн 60% нь ядуу эмзэг давхаргад орцсон байгаа хэрэг. Инкер чин бол эн чин баяа осны ялгаа гэдэг чин бүр шал оо хол олоод төгсөл байдал маш хүндэрснийг илэрхийлж байгаа. Малчны гар дээрээс авч байгаа үнээр нийслэлийн иргэд махаа худалдан авдаг болчихвол махны үн доктортой хямд авах боломжтой болох юм. Одоогийн байгаа тогтолцоог харуул Монголын зах зээл жижигхэн эдэж малчны гар дээрээс хэд хэдэн шат амжилгаар эцсийн хэрэглэгчдэд хүрч байна. Өөрөөр хэлбэл махны эцсийн хэрэглэгчдэд хүрэх хүртэл олон шат амжилтдаг дамжлагыг богинсгох тогтолцоо дутмаг байна. Энэ олон шат амжилгаар дамжихад хэрэглэгч хүртэл найдвартай стандартын шаардлага хангасан мах идэх асуудалч мөн иргэдийн дунд эргэлзээтэй хэвээр байна. Малын мах гарч байгаа хамгийн анхны шат амжилга болох малчны гар дээрээс эрүүл аюулгүй мах гарах нь чухал. Сүүлийн жилүүдэд малчид өөрсдийн дураар малдаа төрөл бүрийн антибиотик хэрэглэх байдал нэмэгдсэн гэдгийг хэлж байна.
Сүүлийн үед гарч байгаа энэ гоц халдвар төвчнүүдийн вакциныг бол тарьсны дараагаар ер нь 14-21 хоногийн дотор дараа махсуу бүх төр одоо түүхэд юг ашиг шимийг хэрэглэх ёстой байдаг. А энэ л зарчмыг баримтлна. Түүнээс гадна одоо манай малчид бол янз бүрийн эм тариаг бол дур мэдэн их маш их хэрэглэж байгаа. Ялангуяа антибиотик бол дэлхийд ихэнд хэрэглэх юм болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр саяхан одоо тэр сошиал одоо гарсан зурган дээр бол бүр маханд бүр тэр юуны антибиотикийн үлдэгдэл бүр хуримтлцсан байгаагаар гарсан байлээ. Иймэрхүү байдлаар бол ерөөсөн хэрэглэж болохгүй. Тэр одоо ер нь антибиотикийг бол тэр бүр хэрэглэх юм байсан. Антибиотикийг хэрэглэхийг болсон гол шалтгаан бол тэр янз бүрийн удаан хугацаагаар одоо архагшиж өвчлөдөг. Одоо оншин тодорхойгүй маш олон өвчнүүдийн шалтгаан л тэр болоод байгаа юм. Тийм учраас одоо антибиотикийг аль болохоор хэрэглэхгүй байх. Антибиотик хэрэглэх малын махыг тэр хугацаагийн одоо нарийн баримтлах шаардлагатай. Антибиотикч гэсэн одоо хэрэглэсэн бол бас төдий хугацааны дараа энэ мал мах сүү ашиг шимийн хэрэглэх ёстой гэсэн зааврууд байдаг. Тэгээ ер нь бол маш их анхаарах хэрэгтэй л гэж одоо малын эмчийн зүгээс, эмэргэжлийн зүгээс бол анхаарах л. Йомк гэд янз бүрийн тариа байдаг. Одоо таргалуулдаг гэж андуураад байдаг. Тэр бол зөвхөн шимэгчдийг устгаад өөрт нь авсан таргыг хадгалуулах зорилготой болохоос таргалуулдаг тариа огт биш шүү дээ. Тэгээд энэ бүгдийг бол эмчийнхээ яг зааврын дагуу хэрэглэх ёстой л гэж ингэж үздэг. Эмийг зохистой хэрэглээгүйгээс үүдэх хамгийн ихний хор оршиг бол тухайн малын биед байгаа вирус тесвэртэй олох. Өөрөөр хэлбэл эмийг хит их өгөх, хит бага тунгаар ганц удаа тарих нь эмчлэх биш, тухайн вирусыг улам тесвэртэй олгодог гэсэн үг. Түүнчлэн хэрв малдаа антибиотик тарьж уулгасан бол тухайн эмийг гадагшлах хугацаанаас хамаарад малын сүү махыг хүнсэнд хэрэглэхийг хоригласан байдаг. Малынхан эмчээс нэгдүгээр зөвлөгөө авна. Яг зөвлөгөөний дагуу эмийг цаг хугацаанд нь зөвөр хэмжээг нь тааруулж өхөл ёстой. Тэгвэл хөдөө орон нутагт малчдын эмийн зохистой хэрэглээний талаар ойлголт мэдлэг ямар байдаг талаар орон нутагтай холбогдож тодруллаа. Өөрсдөө гэдэг нь дур мэдлэл олцсон үеийн шийдэг болсон л ба. Малын эмч яг дуудлага дуусан тохиолдол гайгүй юм гэдэг. Дуудлагаас бутагтвал малаа өвчин тусан тохиолдол юм гэдэг заавчлагаа янз бүрийн юм зүйл харуулдаг. Шийдэх зааврын дагуу хийх. Бутагтвал юм гэдэг дур мэдлэл өөрсдөө тэгээ инкентэс авч хийх тохиолдол гардаг л тийм. Малчтай бол үнийн өвж зах хугацаанд байнга хилж явуулдаг. Хэрв ингэж антибиотиктай малын махыг хүн удаан хугацаанд хэрглэсээр байвал төрөл бүрийн халдвар төвчнөр өвдөх, түүнчлэн малын биед тесвэртэй болсон вирус махаар дамжин хүний биед орох, сөргөөр нөлөөлөх хор уршигтай. Хэрэглэхгүй байхыг аргагүй. Хэрэглэх ёстой энэ өвчин үнгээс хэрэглэхийн тулд хэрэглэн а ганцхан зохистой хэрэглэх шаардлагатай байна. Энэ зохистой хэрэглэн гэдэг маань өөрөө юу гэхээр нөгөө өвчнүүх оншиг зөв тавих, малынхаа төрлийг зөв сонгох, эмийнхээ төрлийг зөв хэрэглэх, эмчийн заавраар буюу жороор хэрэглэх, дээрэс нь болохоор нөгөө тун хэмжээгээ тохируулж хэрэглэх. Бид нэг төвөгт асууд байдаг шүү дээ, нөгөө хэрглэж байгаа дунд нь хайчдаг ч гэдэг юм уу. Ингээд нөгөө эмчтэйг төгсгийгс болоод нөгөө бичлэгт мань үхээд гарах хэвээр байтал одоо нөгөө дасад болоод биес гадагшилдаг байх юм. Антибиотиктай малын махыг хүн нэг удаа хэрэглээд сөрөг өрнөлөө мидэгдэхгүйж удаан хугацаанд хэрэглэсээр байвал хүний бие айжимдаа тухайн малын маханд байгаа вирусын дасалтай олно. Үүнээс шалтгаалan олон улсад жилдээ 700 мянган хүн нас бардаг судалгаа байна. Хэрвээ эмийн зохистой хэрэглээ хэвшил олгож чадахгүй бол үүнээс шалтгаалan 2050 он гэхэд 10 сая хүн насрах тооцоол гарсан. Тэгвэл гоц өрн газруудын хэрэглэгчдэд хүрч байгаа малын мах ямар дараалал шат амжилгаар эцсийн хэрэглэгчдэд хүрдэг вэ? Хэвлэл мэдээлэлээр нэг махны явгаар тийм ингээл бүгд ингээл нэг сөрөг хандлагатай сөрөг мэдээлэлтэй юм болчлоо шүү дээ тийм. Яг зүгээр амьдрал дээр үл ингээд амьдрал дээр орж ирж байгаа мах нь өөрөө гарал үүслийн гэрчлэгтэй тодорхой аль газраас аль малчны хотноос тийм ээ бэлдсэн энэ мах нь ингээд байж байна. Тэрийг нь бид нэр аваад за энэ бүтээгдэхүүн энэ одоо мах маань одоо ямар эрүүл тахуун шаардлага хангаж байна үгүй юу гэдэг нь бид нар шинжилж чинь. Тэгэхэр зэрэг яг иргэн та тий яг бид одоо энэ бүтэмжлэгдсэн лабораторор шинжилүүлж байгаа энэ махан бүтээгдэхүүнийг итгэж таавал итгэлтэй байж болно. Яг тэгэхэр бүх үзүүлэлтийн шинжилээд тэр нь стандартын шаардлагад нийцсэн юм гаргаж чаж байгаа байхгүй. Буруу лаборатор дамжиж байгаа. Тий. Одоо арын цэвэр эрүүл дахин лаборатор ба тоолохоор нэг лаборатор төр чанар аюулгүй үзүүлэлтийн үс чинь нян судлын лаборатор бол тусдаа үсний нян судлын лаборатор нь тусдаа эми үлдэгдэл хүндэтлийн лаборатор тусдаа ингээи гурван лаборатор дамжиж энэ шинжилгээ хийж гүйцэтгэв.
сэтгэж байгаа. Бөөний худалдааны төвөд өөрсдийн гэсэн лабораторид байх шаардлагатай. Олон улсад ч энэ стандарт мөрдөгддөг. Энэ хүрээнд бид Нарантуул хоёр худалдааны төвийг зорьлоо. Энэ лаборатори 2006 оноос хойш тогтмол ажиллаж байгаа. Хамгийн анх лаборатори үйл ажиллагаагаа явуулж эхлэхэд энд ямар ч хяналт шалгалт стандарт мөрдөгддөггүй байсан талаар хэлж байна. Харин лаборатори тогтмол ажилладаг уснаар эмийн үлдэгдэлтэй мах болон ариун цэврийн шаардлага хангаагүй мах худалдаалах тухай байдал арилсан. Өдөр бүр ирсэн махнаас дээж аван шинжилгээнд оруулдаг гэлээ. Яг тэр химийн үлдэгдэл энэ маханд байна уу байхгүй юу гэдгийг үздэг. А байна энэ мах одоо ийм химийн үлдэгдэлтэй юм байх шүү гэд ингэх юм бол бид нар одоо хуучин бол мэрэгжлийн хяналтын газрын хүмсгүүдтэй ажихан хяналтын байцаагч нарыг дуудаад үзүүлээд эрсдлийн тооцоолоод химийн бодисын үлдэгдэл нь энэ хим ийм байна гэд маханда бүх одоо хаа гоё мөчөөр нь эрсдлийн тооцоолтын яг нэвчлэлт нь хаа хүртэл явагдсан байна тийм. А тэгэд эрсдлийн тооцоод эрүүлийн наад эрүүл болсон нь болохоор улсын байцаагчийн оролцоотойгоор устгандаг. Бүхлээ ихт гадны хүнслэгээс эхэлтээ. А тэгэд бид нар болохоор гадны хүнслэгээ хийжээ дотгошол ангуурууга махаа оруулжаа та лангуруу орсон махан дээр одоо ингээд дээжнүүдээ аваад явчихдаг. Өвчтөн малын мах уу, эрүүл малын мах уу, энэ үнжмэл малын мах уу гэдэг шинжилгээнүүдээ хийгээ явчихна. А дээрэс нь бас манайх антибиотик мэдрэхүү шинжилгээ, антибиотикийн үлдэгдэл тодорхойлох шинжилгээ бас давхар хийгдээд явдаг байна. Хөдөөгийн одоо мал эмнэлгийн сумдын мал эмнэлгийн анхан шатны эмчнэр Улаанбаатар хотод тээвэрлэн одоо орж ирэх мах махан бүтээгдэхүүн дээр гарал үүслийн үзэд хаана ямар багийн ямар сумын хин гэдэг хотноос бэлтгэсэн гэдэг нь бол мал эмнэлгийн цахим бүртгэлийн хяналтын системээр бүх хүмүүс Улаанбаатарт орж ирээд худалдааны төвөд жижиглэн худалдааны дэлгүүрүүдэд худалдагдаад тэгээд зочны ширээ хүртлэх процессыг ер нь мал эмнэлгийн гарал үүслийн гэрчилгээний нэгдсэн системээр хянах тийм одоо боломжтой. Энийг бол одоо хэрэгжүүлээд 3 жилдээ явж байна. За одоо бид нэр хандаа эхлээд махнасаа дээж аваад хандаа бэлтгэчин. Бэлтгэсэн хандаасаа бид нэр 2 мл-ийг цэвэр хуруу шилэнд авч хийгээд чигээд тага бензинийхээ уусамлаас 5 туслыг хийдэг байна. За, дээрэс нь устөрөгчийн хитэслийн уусамлаас 2 туслыг хийдэг байна. За, ингээ уруул маань хөх ногоонгоос хүрэн бор өнгөнд шилжиж байна гэд уруул явж байгаа. Энэ мал болохоро эрүүл малын мах аа гэж үзэж байгаа. А өгсөн малын мах бол байх юм бол уруул маань явагдахгүй. Тэгэл лангуун дээр одоо 60 хүн сонсч ивэл 60% ха бид нар 30% нь дэч хийгээ яадаг баг. Төвөрлөл. Имейл худалдааны төвдэр бас мах комбинатуудын дэргэд бас одоо хувийн одоо агуулгуудад мах хадгалдаг зоор агуулгууд бэлтгэсэн маш олон одоо тийм ар талтай чинжүүд бол байдаг л да. А тэд нар болохоор одоо өнгөрсөн ондоо бол өвөлдөө махыг их хэмжээгээр нөөслөд хавар гаргаж ир зардаг ийм одоо уламжил тогтоод удаж байна. Тийм болохоор бид нар өнжмөл махан дээр нэлийн анхаарал тавьдаг. Энэ одоо хаана ямар зоор агуулхад бэлтгэгдэж хагаад манай худалдааны төвдөр ороод ирсэн бэ. За тэгээд эмчнэрийн үзэлдгээр энэ нэр нь ерөнхийдөө шимт хижээл нь алдагдсан, хит их ууршсан, чийгээ алдсан ийм одоо мах байх юм бол энийг болоод бид нэр давтан шинжилгээнд оруулж байгаа. За ялангуяа энэ химийн бодисын үлдэгдэлтэй байна уугүй юу гэдгийг бид нар одоо энэ манай лаборатори бол химийн бодисын үлдэгдлийг үзэх маш сүүлийн үеийн богино хугацаанд 2-3 өдөр үздэг юм бид нар бол нэг 3 цагийн дотор үзээд хариуг нь гаргахдаг тийм орчин цагийн шинэ аппаратур тоног төхөөрөмжтэй. Энэ бол амьд малын шийдэл амьд малын орж ирсэн гэрчлэгөө. Энийг бол тухайн одоо дүүргүүдийн одоо мал эмнэлэг улсын байцаагчдын шалгаад одоо аль нэрлэгааны зэгт нэрлэгдсэн байна аа хүнс нь. Тэгэд нэрлэгсний дараагаар бол мал эмнэлгийн гэрчлэгээ гэдэг ийм өөр гэрчлэгээ үүснэ. А энэ гэрчлэгтээ орсон махыг бид нүгээр хүлээж аваад, худалдааныхаа төв хүлээж аваад, дараа нь бид нар одоо үдлэг шинжилгээний дараагаар бол нийтийн худалдаанд гаргахад бид нар мишгэгээд ийм бичиг олгож байгаа. За энэ бичиг бол олгогдсонор бол энэ бол одоо ямар ачаалттай гэхээр энэ бол хэрэгжүүлэгчдийн нэг өөрсдөө шалгаад би хаанахын ямар
махмтыг тэний худалдаа авч байна гэдгийг ингээд хэрэглэж одоо шалгаж үзээд худалдаа авах бүрэн боломжтой болчихж байгаа. А хэрэглэгчд энийг яаж шалгах хөөр одоо бүх хэрэглэгчд ухаалаг өгцтэй болсон баа шүү дээ. Камера асаагаад энийг уншуулхад нөгөө энд мэдээлүүд нь аль аймаг, аль сумын мах уу, юуны мах уу гэдэг бүх мэдээлүүд нь гараад ирж. Иргэд мах худалдаа авахдаа өөрсдөө ч шаардлага тавих бүрэн эрхтэй. Хэрв найдвартай эрүүл малын мах бол заавал QR кодтай байх ёстой. Баталгаатай аюулгүй эрүүл хүнсний мах авч байна уу гэдгийг яхан дот энэ мишгэ гол баримтлах бичгээр нь тулчж байгаа. Тэгэхээр одоо хэрэглэгч худалдаа авахдаа ерөөсөө энэ мишгэг шалгаад хаанах юм авч байна уу гэдгээр одоо хэрэглэгчдийн гол ажил болж байгаа. Энэ дээр л анхаарч ажиллах хэрэгтэй байна гэсэн юм. Байхгүй бол одоо тэрийг хаанаас дараагийн одоо тэр баталгаатай юм шинжилгээний бичгтэй махыг л авах хэрэгтэй. Тий. Байхгүй байх үндэсгүй. Яагадгүй тэр үнд бол өдөрт нь яг мах зарах хэмжээгээр нь бид нар бол бүх одоо мишгийг нь олгоод явж байгаа. Дараагийн одоо лабораторид нь ороод бас асуумжийг тавьж болно шүү дээ хэрэглэгч. Танай одоо тэд нэмрийн лангуудаар ингээ мах авах гэсэн чинь ийм шинжилгээний бичгүү байна. Бид авч болохгүй, авч болохгүй гэдэг. Бид нэр эндээсээ шүүж үзэл энэ бол шинжилгээтэй мах байна гэдгийг гаргаад хүмүүс хэрэглэгчд ингээд үйлчлэх бүрэн боломжтой. Бөөний худалдааны төвүүдэд энэ жишгээр өөрийн бие даасан тогтолцоотой лаборатори тогтмол ажилдаг бахан хэрэглэгч хүрдэл найдвартай эрүүл мах үрхэд чухал нөлөөтэй гэсэн үг. Өөрийн бие даасан тогтолцоотой гэдэг нь худалдааны төвийн харьяанд биш, өөрөө бие даан үйл ажиллагаа явуулж, өдөр бүр хяналт тавьж, зөрчлийг арилгуулах бүрэн хүчин чадалтай байх ёстойг Нарантуул хоёр худалдааны төвд үйл ажиллагаа явуулдаг Алтан Үе буянт мал эмнэлгийн лабораторийн эмч мэрэгчлэнүүд хэлж байна. Нөөцийн мах бэлтгэлж мөн энэ шат амжилгаар явах ёстой стандарт нь нэг шаардлага тавигдах ёстойг хэлж байсан юм аа. Нөөцийн махыг эхлээд нөгөө агуулах татгалгаас өмнө агуулахын шинжилгээ, агуулахтны шинжилгээ хийж байгаа. Арсны шинжилгээ хийгээд энд хөгс мөн үнцрийн шинжилгээ, илрүүлэх шинжилгээ хийж гүйцэтгэдэг. А тухайн үед одоо агуулах хөгс мөн үнцрийг илэрхийн юм бол тэнд одоо хадгалж болохгүй нэ шүү дээ. Тэгвэл нөгөө тухайн бүтээгдэхүүний хөгс мөн үнцрээ богирлохтой одоо бас эрсдэлтэй тий. За дараа нь болохоор зэрэг одоо бүтээгдэхүүн дээр нь бид нэр худалдаанд гарахаас өмнө бид нэр бүтээгдэхүүн дээр шинжилгээтэй хадгалтын горим тий хадгалтын горим одоо яг бид нэг сарын өмнө шинжилгээ хийгээд хийж байгаа. За сарын өмнө шинжилгээ хийгээд тэгээд худалдаанд гараад нөгөө нэг агуулгач нөгөө дахин дахин онгоогоо таагаад тахаар бас чанараа ялгүй үзүүлэлтэнд бас өөрчлөлт орох эрсдэлтэй учраас яг худалдаалах үе явцт нь бол ингээд байнга тогтмол сар болгон тогтмол ингээд манай одоо мэржлийн мал эмнэлгийн байцаагч нар хяналтаа тавиад дээж авчраад бид нар тэр дээж нь шинжилгээ хийгээд ингээд баталгаажуулт олгоо явж байгаа. Энэ жил нийслэлд 12 аж ахуйн нэгж одоо нөөцийн махыг зөвшөөрөл авсан байлээ. Тэгээ 12 аж ахуйн нэгж маань бол сар болгоо одоо дөрвөн төрлийн мах бэлтгэсэн, дөрвөн төрлийн хаан малын дөрвөн төрлийн мах бэлтгэсэн, дөрвөн төрлийн махаа хоёр төрлийн мах бэлтгэсэн бол хоёр төрлийн махыг ингээд сар болгон 12 аж ахуйн нэгж бол бүрэн манад ингээд хамрагтаад ингээд явж байгаа. Ямар кампан бэлтгэсэн гэдэг нь тодорхой байх. Дээрээс нь тухайн бүтээгдэхүүн тухайн сарда лабораторийн шинжилгээнд хамрагдсан лабораторийн сорилтын дүнгийн хулбар эдгээр одоо бичиг баримтуудын хүрээнд хяналтуудаа хэрэгжүүлээд явсан байгаа. За мэдээж цохих одоо стандартын зөвшөөрөлт хэмжээнээс хэтэрсэн тохиолдолд илэрсэн тохиолдолд яг хуу цохих арга хэмжээг хууль дүрм журмын хантаагаар хэрэгжүүлээд байгаа гэсэн. Лабораторийн шинжилгээний үр дүнгээр лабораторийн маглан шинжилгээний гэрчлэгээ буюу одоо цахимд шилжчихээрээ тэр мал хоороо QR кодтой гэрчлэгээ болж байгаа байхгүй юу? Тухайн гэрчлэгийг одоо хэрэглэгч хинч бидгээд одоо гар утасныхаа камераар уншуулгангууд тухайн гэрчлэгээний мэдээлэл маань одоо юу гэдэг бэлтгэлийн нийлүүлэгчсээс махан гэдэг компаниас бэлтгэсэн ийм тим төрлийн одоо хоньны мах байна, нүхрийн мах байна гэдэг мэдээлэл гарч ирдэг. Тийм, компанийх нь мэдээлэл гэсэн үг. А компани анх орон нутгаас аж ахуйн нэгжийг хүртлэх бол нөгөө гарал үүсэл нь тухайн бэлтгэсэн газараараа гарч ирнэ. Компаниас сүлжээ дэлгүүрлүүгөө болохороо тухайн компанийхаа нэрээрээ гарч ирдэг гэсэн. Монгол хүн жил дунджаар 70 кг мах махан бүтээгдэхүүн хэрэглэдэг статистик гарсан. Өөрөөр хэлбэл өдөр тутам хэрэглэдэг махны аюулгүй байдал эрүүл байх ихний үндэс гэж хэлж болно. Тиймээс ч Монгол улс сүүлийн жилүүдэд энэ чиглэлд дүлгүү анхаарч байгаа. Олон улсад мөрдөгддөг стандартууд ч орж ирсэн. Гэхдээ зарим шат амжилт дээр эдгээр стандарт алдагдж байгаа нь анхаарах ёстой асуудал болоод байгааг мэрэгжлийн төлөөлөл хэлж байлаа. Өөрөөр хэлбэл бүх шатандаа стандарт газар бүр хэрэгждэг байвал эрүүл малын мах эцсийн хэрэглэгчдэд хүрнэ. Мэрэгжлийн хүмүүсийн зөвлөж байгаагаар мах эцсийн хэрэглэгч хүртэл шат амжилт бага байх нь эрсдэл бага мөн үнийн хөөсрөл бий болохгүй байх гарц гэж харж байгаа юм аа.